Байцгаана уу? Лаврын үүсгэн байгуулагч Хулан байна. Манай зөвлөгөө булангийн хамгийн анхны цуврал маань өнөөдөр эхлэх гэж байна. Энэхүү цувралаараа бид та бүхэндээ Ламуурынхаа үнэт зүйлсийн талаар, зорилгынхаа талаар, мөн бүтээгдэхүүний дэлгэрэнгүй мэдээллийн талаар хүргэхээр зорж байгаа. Өнөөдрийн манай дугаарт болохоор цагаан сарын тохиолдол болон цагаан сарынхаа хоёр багцыг танилцуулъя гэж бодлоо. Энэхүү хоёр багц маань болохоор том хүнд зориулсан цар шинийн багц, мөн хүүхдийн багц байгаа. Энэ хоёр багцынхаа хамгийн гол зүйл нь бид нар та бүхэндээ сар шиндээ сайхан шинэлээрэй гээд оруулаад өгсөн. Тэгэхээр ямар ч хүнд хэрэглэхэд маш ойлгомжтой байгаа. Мөн дотор нь хүн болгоны хэрэглэх боломжтой хонины сүлний тостой саван, мөн манай чацраны тостой гарын тос байгаа. Бид бяцхан багачуудад болохоор бас эрүүл бүтээгдэхүүнийг хүргэе гэж бодсон тул та бүхэндээ цагаан сарын багцандаа хонины сүлний тостой саван, мөн хүүхдийн тосыг оруулаад өгсөн байгаа. Та бүхэн хайртай дотны хүмүүстээ Монголдоо үйлдвэрлэсэн эрүүл чанартай бүтээгдэхүүнийг хүргэхийг хүсвэл Ламуурын дэлгүүрийг зориорой.